Ерөнхийдөө яг төрийн өмчтө хувьцаат компаниуд гэхлээр 100-аад компани байгаа. А 100-аад компани бол ерөнхийдөө юу гэн шинжилгээг нь одоо санхүүгийн тайлан дээр нь шинжилгээ хийж үзээд яг хоёр аргачлал байт юм л да. Алтны индекс буюу S-score, Z-score гэдэг ингээд энэгээр үнэлгэлээр ерөнхийдөө 40% нь ерөөсөө санхүүгийн эрсдэл маш өндөр. За тэгээд нэг 15 орчим хувь нь бол эрсдэлтэй. За яг ашигтай ажиллагаатай байгаа нь бол нэг 14 хүрэхгүй л хувьтай байдгийг. А тэгэхээр бол ерөнхийдөө төрийн өмчтө хувьцаат компаниудын нийтээр нь харахаар бол хөрөнгө оруулалт өгөөж нь хасах 0.5 авна шүү дээ. А тэгээд юу эрдэнэт юм уу, энержи ресурс гэдэг юм уу? Эрдэнэс 5-7 эрдэнэ 2-ыг хасахтал ерөнхийдөө хасах 0.5 руу орчдөг байхгүй. А нийтдээ 53 их найдын хөрөнгөтэй төрийн өмчтө хувьцаат компаниуд 22 оны байдлаар. А тэгээд 53 их найдын хөрөнгөөс ерөөсөө үүсгэж байгаа ашиг нь 300 хүрэхгүй тэр бом төгрөгийн ашиг болдог. Ийм л байдалтай байгаа юм. Тэгэхээр энэ дээр одоо би 53 их найдаа зүгээр доор хаяал хадгаламжинд хийдсэн бол 10% хүлээл л та. Тэ? А тэгэхэд бол 5.3 их найдын одоо хүүгийн орлого олчих ёстой байсан юм дээр одоо бид нэр 300-ын тэр бом төгрөгийн ашиг олж байна. А тэр нь ер нь 14 компани гол эзлэх хувинжинд дарж байгаа нь бол Эрдэнэс 5-7 эрдэнэт хой байгаа. А гэхдээ яг ингээд бас наривчлаад эрдэнэт ч байдгийг юм эрдэнэс 5-7-ог нь санхүүгийн тайлан дээр нь одоо ерөөхдөө дүртгийн задрага хийгээд үзэх юм бол ер нь үр шиггүй зардлууд бол маш их байдаг гэж байна. За энэ дээр бас нэгэн одоо хэсэгтэр нь бас санхүүгийн эрсдэл маш өндөр. За өндөр гэсэн юм компаниудыг бол ингээд чагсаацсан байж гэн. За санхүүгийн эрсдэл маш өндөр дээр 39 компани байна. За хамгийн ихэнд нь бол Монголын Эрс Баялгийн Бирж, за Эрдэнэс Asset Management, Хавнлогод Улаан Цахилгаан станц гэх. За 39 нь бол Сэрэг Тэрчим хүчний үндэсний төв Шивээ Аваа гэдэг компаниуд. А санхүүгийн эрсдэл өндөр гэсэн чинь Эрдэнэс Монгол Баруун Бүсийн Эрчим хүчний систем. За тэгээд ерөнхийдөө эвчлэн замын болон эрчим хүчний компаниуд байж гэн. Тэгээд ерөнхийдөө ингээд аваад үзэх юм бол төрийн өмчөөс одоо санхүүгийн эрсдлийн одоо зэргээр нь ангилаад аваад үзэх юм бол ямар чиглэлийн, ямар салбарын компаниудыг хувь руу шилжүүлэх боломжтой байх гэсэн дүгнэлтийг гаргасан байна. А ер нь яг хуу эрчим хүчний компаниудыг бол яг хуу стратегийн гэдэг утгаар нь бол яг хуу руу шилжүүлэхэд бол нэлээд боломжтой амтах хэвээр. А уул уурхаж байдаг юм нь Эрдэнэс Баялгийн хуваарлж байгаа юм дээр бол тодорхой хууль дүрмийнх нь өөрчлөлтийг хийгээд хувийн хамгийн түрүүнд бол шилжүүлэх нь зөв юм болов уу гэж боддог. За би зүгээр хамгийн одоо ашигтай гээд байгаа Эрдэнэт гэдэл одоо яриад нь шүү дээ. Эрдэнэт хувьцаат компанийн хувьд ингээд ярихад бол 2016 онд бол 49% нь хувь шилжүүлээд тэрнээс гарсан үр дүн нь яасан бэ гэхээр эдийн засгийнх нь санхүү эдийн засгийнх нь албыг бол хувийнхэн сектор барьж ирсэн. 2016 онд бол 103 тэрбум төгрөгийн ашигтай байсан бол 2017 онд бол 323 тэрбум төгрөгийн ашигтай боيو 3 дахин өссөн. А үйл ажиллагааны зардал нь 703 тэрбум байсан. Гэхдээ ингээд жил болгон 100-аас 200 тэрбумаар багасад 2018 онд бол 439, 2019 онд бол 493 тэрбум гээд баг анх тэр хувьчил завснасаа 5 дахин ашиг нь бол яг өссөн байхгүй Эрдэнэ төвцэд компани. А эргүүлээд 2019 оноос эхлүүлээд төр өөрөө авсан. А тэгэхэд бол үйл ажиллагааны зардал нь 345 тэрбумаас 700 тэрбум хүртэл өссөн байна. За үйл ажиллагааны зардал гэдэг нь зүгээр ойлгохгүй болохгүй бах. Энэ нь бол удирдлагын зардал, борлуулалтын зардал гэсэн үг шүү дээ. А тэгэхэд борлуулалтын орлого өсөөгүй байхад бол борлуулалтын зардал бол уулын хувьсах шинжтэй байдаг. Тэр бол өсөхгүй байхгүй. А тэгэхэд бол ерөнхийдөө үйл ажиллагааны зардал гэвэл удирдлагын зардлын одоо тэр мастарж байна, эзэлж байна гэж бол ойлгож байна. Тэгэхээр бол хувьд байх, төрд байх хоёр ямар үр дүн гаргаж байгаа вэ гэдгийг бол харуулж болох байх. За тэгээ яг хуу цаашлаад ингээ хөрөнгө оруулалтынх нь өгөөж нь бол уул нь бол хамгийн өндөртөө бол 22.3% болж исэн. Эргүүлэлт төрд авснараа 4.8% ч байдгийм үү. 5 дахин өрцөн. Тийм, ийм л хөө үр дүн гарч байгаа юм л та. Тайлангийн хамгийн одоо эхний слайдн дээр байгаа мэдээллүүдээс харахад за ерөнхийдөө компаниудын одоо нийт одоо компаниудын ашигтай ажиллагаа бол 2.6% гэж байна. Тэгэхээр за хамгийн сүүлд бол жишээ нь Эрдэнэс Монгол компаниг за нөгөө одоо охин компани буюу одоо салбар одоо юм зэсийн ч гэдэг юм уу те нүүрсний ингээд салбар компани чиглэлээр үйл ажиллагаа явуулна. Олон улсын загвараар хөгжүүлнэ гэдэг. Тэгээд дээрэс нь сонгож шалгаруулалт зарлаад ажлын байран дээр бол нэлээд их одоо орон тооны сонгож шалгаруулалт зарсан. Тэгэхээр өөрөлдөх юм бол төрийн өмчит компаниудын одоо
эзлэх хэмжээ томорно гэсэн юм мэдээллийг бол одоо мессежийг бол зах зээл шууд өглөө. Тэгэхээр ер нь зөвөр яг энэ ашигт ажиллагааны хувьд аваад үзэх юм бол өнөөдөр авч хэрэгжүүлж байгаа тэр бодлого зарлж байгаа одоо энэ жишээн байрны тоо за компанийг одоо цаашдаа удирдах менежмент энтертэй харьцуулахад ямар дүгнэлт хийж болох вэ? Яг яг хуу өртгийн бүтцийг нь хараад байхлаар үйл ажиллагааны зардал өсөд өн гэдэг бол тийм сайн үзүүлэлт биш байхгүй юу? А яг борлуулсан бүтээгдэхүүний өртгөн мөртөг өсөд өн гэдэг бол мэдээж борлуулалтын орлоготойгоо холбоотой учраас бол тэр бол яг хуу болж байгаа. А тэгэхэд бол үйл ажиллагааны зардал нь өсөд эргүүлээд үр дүн гарахгүй бол тийм хамгийн гол нь тэр үйл ажиллагааны зардал ихсэх тусам бол хөрөнгө оруулалтын өгөөж бол яг хуу нэмэгдэж байгаа хэрэг. Ашиг нь нэмэгдээд зардал бол өсч болно шүү дээ. Ашиг нэмэгдэхгүй ашиг хിവэрэж үүдг юм байж аж үйл ажиллагааны зардал бол өсөж дэж бол болохгүй л дээ. За яг хуу сая бас яг хуу энэ 22 оны 10 сарын 26-наас гэж ирдэг байхаа нэг бүр Эрдэнэс Монгол компани төр бүрийн эрх төлөөлөгчүүдийг томилсон. А тэгэхэд бол 22 оных нь бол төсвөөс ашиг 103 тэрбум байсан. А энэ бүрийн эрх төлөөлөгч буюу тусдаа ийм нэг менежментийн баг орж ирлээ шүү дээ. Энэ менежментийн баг орж ирснээрээ бол нийтдээ бараг 1.1 одоо хагас жилийнхээ хугацаанд бол 1.3 их найд бол бүр төсөлжээс ашигласан одоо хэд дахин одоо 10 хэд дахин одоо ашигыг бол хагасчлэр одоо төлрүүллээ. За тэр үр дүнгийн ч гэсэн үнэлээд бас нэг сая хугацаа мөхцөгийн сунгаад байгаа шүү. Гэхдээ илүү бас яг үр өршөлтөй ажиллах боломж нь бол байгаа бох. Мэдээж хувийн сектор мектор байсан бол яг үү те дараа дараагийнхын боловсруулах үйлдвэрүүд ч гэдэг юм. Ийм стратеги төлөвлөгөөнүүд бол мэдээж хэрэгжүүлээд явах боломжтой байх. А богино хугацааны ашиг дээр бол бас яг үр дүнтэй ажиллацлаа ч гэдэг юм шууд үнэлт хийчих бол яг бас боломжгүй юм л да. А яг нэг жилийн дараа 1.5 жилийн дараа яг үр дүнгүүд нь бол гарч ирэх байх. Яг богино хугацаанд маш хурдан ашиг олох юм руу хийчихв эсвэл урт хугацаанд доктортойгоор энэ ашигаа барих үйлдэлүүд хийж ийнө гэдэг нь бол тэрээр харагддаг байна. Яг нь энэ ерөнхий одоо үзүүлэлтүүдээс харахаар төрийн өмчт 34 компаниг одоо Монголын өрнгийн мэржээр дамжуулаад хувьчилнаа гэж зарлсан байж байгаа, чагсаалт нь гарсан байж байгаа. Тэгээд тэр чагсаалтан дээрээс бол хамгийн ихэнд нь Монголын өрнгийн мэрж өөрөө гарсан. За тэгээд төрийн банк гарсан. За одоо үндэсний давхар даатгал гэх компани яригч जैन. Тэгэхээр ерөн зөвөр төрийн өмчт компаниуд яг ийм хэмжээний одоо хөрөнгөтэй мөртлөө орлого нь ийм. За тэгэхээр ашигтай ажиллагааны ийм, за хөрөнгө оруулалтын өгөөж нь ийм бахад хөрөнгийн мэрж дээр гараад хэр одоо засаглалын үе сайн байж чадах вэ гэдэг асуудал тавигдах юм. Тийм. Хамгийн гол нь одоо нөгөө цаана менежмент хийх баг хувийнх байх уу, төр их байх уу гэдэг юм. Түүнээс биш нэг 5-10 хувийгч байдг юм уу? Одоо за 20 байсан ч яах вэ? 20% одоо нийтэд зарлчингуудаа эргүүлэл менежмент нь бол давуу эрхтэйгээр 50-аас илүү хувьтай байгаа нь л яах вэ? Менежментийн багийн гүйцэтгэх цагтлаа томлох эрх нь бол байж байгаа шүү дээ. Тэгээд ирэх юм бол нэг ялгаа гарах. Харин хохирогч олширх байх. А харин зөрөгтэйгээр бол 50-аас дээш хувийг нь бол тодорхой хэмжээгээр бол яг хувьчлах ийм бодлогыг бол бариад а тодорхой оролцоонууд нь хувиудыг нь бол яг төр авч үлдэх ийм болцоо бол байгаа. Гэхдээ ер нь бол би бол нэг арчилсан эдийн засаг гэдэг том яллаар бол миний үзэл бодол явдаг учраас үл төрийн өмч байхаас илүү хувийн өмч байж ээж энэ эдийн засаг өөрөө эдийн засгийн аюулгүй байдлын хэвд ч гэсэн нэг ерөнхийдөө тогтвортой байх боломж нь бол яг бүрддэг гэж ойлгодог.